Өвөр Монголын өөртөө засах орны анхны солонго шагналт. Бүгд найрамдах Хятад улсын сүлжээний уран зохиолын тэргүүн шагналт. Яруу найрагч зохиолч, Байран Баруун гушууны утга урлагийнхны холбооны өмнөх тэргүүлэгч Рас Чамсын наст. Хөдөөний өвөл. Мөс тарсан уулын дээгүүр мүлхэж байсан өглөөний наран, үүрээр боссон айлын бэрийн өрхөн сүгсэн гарын алханд, бүлээсэж яваад бөмбөрөөд ирэх шиг бүрээст ханын наахан дослаа. Бүдэгч унаад эргээд босох шиг бүрхэг тэнгэрийн цаахан дулайлаа. Ажиглаад дассан хүний нүдэнд арчхан бэлдсэн ooч юм уу? Амьдрч дадсан хүний сэтгэлд хайргийн цагаан хөөс ч юм уу? Дэлхий харсан өвдөн сөхөөд дээлийн хормой хийсгэж зогсоо. Тэр амьдралыг өвлийн тэнгэр тэрвэрч аваад үнсэж баймаар. Сэмэр цасны хилтэс сэвлэг даран цайлзж байвч, сэтгэл царцаах чихэн өвлийн сэмэрхий ширхэгч алгал байна. Их байгаль эзнэн таниад инээж байх шиг харагдаж байна. Ихэмсэг дүр хөлсөөн арчаад эсвэлзэж байх шиг үзэгдэж байна. Санаа тэнийн саруул талтай сайхан Монголын өвөл цаг. Санчигны өсөнд бууралч үгүй салаад оддог ирнэлөө. Сарны дор мишээж зогссон сахлан цагаан хөдөө тал. Салаад явсан ч эргээд ирэхийг сарвчил зогсдог орнолоо. Өргөн далайд чөлөөтэй аялаад үчийн зогсоолд хөлгөө тавих шиг, холын бэлчээд сүргэн адуулаад хоногийн оторт уургаан тулахад, тэвдэж байсан өглөөний нарыг тээж ирээд буулгаж байх шиг, тэртээ уулын орой дээгүүр тэрч хараваад унтуулж байх шиг. Зудад тэнгэрийн хормой догор шингэх нарыг цогтой өдөж, зурагт царайн мишэт дээгүүр ширтэхнүүдийг багтай угтахад, хонин сүрэг хотоон тойроод холиоч үгүй цайраад өглөө. Хонгор сэтгэл хайран досоод хойгч үгүй тэлрээд өглөө. Тэлрэн боссон хайрын элчинд дэлхийн наашаа өндийж зогсоод, өвлийн цас дор тайсан бол өвөлжиж аваад мордолдоо гэж. Бэрви оромд халамцж гүйцсэн бэлчээр дагаад бүжиглэж байна. Бэрхийн аманд бардан буусан бэлтгэл дагаад тэнийж байна. Хаашаа харавч цав цагаан ханган удам нутгалдаа. Харахаас нүдэнд дов дулаан хан цагаан гэрэлтэй. Цас дарсан хөдөө тал гэж Монгол хүний дадсан үлгий. Ясан ингэм хүйтэн байсан ч мухар энлэнд дарагддаггүй юм.